Улсын хурлын намрын ээлж төс чуулганаар Монгол Ардын намын 6 сайдыг огцруулсан юм а. Харин огцорсон яамдын сайд нарыг хэзээ томилох вэ гэдэг хүлээлт нийгэмд байна. Сайд нарыг томилохын тулд намуудын хоорондын хилцээрээ шийдэх ёстой гэж үзсэн байна. Монгол улсад намуудын хоорондын хилцээрийн тухай хууль 1993 онд батлагдж байжээ. Тиймээс намууд хилцээрийн ширээнд сууж байж сайдуудын асуудал шийдэгдэх нэ. Гэнэтийн тухай хуулийн 21 дугаар зүйл дээр бол орон гарсан сайд нарыг бол 30 хоногийн дотор улсын хурал одоо өргөн мэдүүлж батлах ёстой гэсэн ийм хуулийн заалттай. Тэгээд энтэй холбогдуулаад засгийн газрын зүгээс бол засгийн газрыг бүрдүүлж байгаа намуудын хилцээрийн үндсэн дээр бол сайд нарын нэрийг өргөн байхаар ажиллаж байгаа. Ардчилсан намын үндэсний зөвлөлтөх хорог хуралдуулахар гишүүдтэй уулзаж байна гэсэн мэдээлэл олон нийтэд хүрсэн. Харин уг мэдээллийг засгийн газрын хэрэгжлэх газрын дарга Баяр Цогт өгөөсгөлээ. Харин дэд сайдуудын асуудлыг засгийн газрын хурлаар шийднэ гэж басаж хойшлсан юм а. Энэ талаар дараах мэдээллийг өглөө. Дэд сайдын асуудлыг өчтөрийн засгийн газрын уралдаанд оруулна гэсэн асуудал угаасаа байгаагүй. Дэд сайд нарын асуудлыг бол сайд нараа томилсны дараагаар бол дэд сайд нарын асуудлыг шийднэ гэсэн юм байна. Одоогоор 6 сайдын судлыг бусад яамны сайдууд нь төр орлон гүйцэтгэж байгаа. Манай улсад яг ийм орлон гүйцэтгэж байсан тохиолдол одоогийн ерөнхийлөг төлөвлөгдөрч 1998 онд ерөнхий сайд байх үед 7 сар яамдууд сайдгүй байсан байна. Тэр үе шиг үйлдэл дахин давтагдахгүй байх гэсэн мэдээллийг хэрэгжлэх газрын дарга өглөө ардчилсан намын тухайд дотоод хагаралтай байгаа учраас сайдуудаа томилж чадахгүй байна гэх мэдээлэлд хэрэгжлэх газрын дарга Баяр Цогт ямар ч тоомтой хариу өгсөнгүй юм аа.